Бүлэг заман цагаан, мөнөд дуудагдах алдран цагаан, өөдрөг сэтгэлийн бүрэн цагаан, өвлөг эрдмийн бүрэн цагаан бай гэж эрдмийн баяраа тэмдэглэхээр хүрэлцэн ирсэн энхрийн бяцхан шавь нарынхаа эрхэм хүндэт эцэг эхчүүдийнхээ, эрдэмтэн мэргэд багш нарынхаа хаан амар татам мэндийг айлтган мэндчилж байна. 2024-өөс 2025 оны хичээлийн жилд аав ээж, эмээ өвөө, ах эгчээрийн хөтлүүлэн нийслэлийн ерөнхий боловсролын 97 дугаар сургуулийн албан бусдыг алхаж байсан бяцхан сурагчид маань өнөөдөр яг энэ цаг мөчид эрдмийн баяраар тэмдэглэхэд бэлэн болжээ. Ингээд боловсролын тэргүүний ажилтан Цэмэнсайхан багштай нэгin Е ангийн эрдмийн баярыг нээж өгнө хэмээн 97 дугаар сургуулийн захирал Баярмаа таныг тайзнаа урьж байна.